Ганаа чи үлсэж байгаа. Харин би Аарол идэж гин. Энэ видеогоо би инста руу шийдэж гин. Яа тийм ээ чи Аарол мэрж гин. Чимээ гээ гэдэг чинь иргэн төрний чинь хүмүүс мэдэж гин. Чиний эргэтийг жижигхэн гэж ирчүүд хүртэл над хэлж гин. Яа би энэ мэдээг сонсоод чамтай хамт хэлбэнд орсноос үнэхээр жижиг гин. Хоол идэд амрууга бох хийлээ. Ганаа өмхий амтай шүдэ угаадгүй билээ. Молбойзын банд цуун дуулж гин. Би бол бой биш ирх хүн сахлуургуулж гин. Йоо, саний хэлсэн үгэнд чинь ямар ч утга алга. Чи зүгээр бандмен ингэж яхаар 13-т ирээ шууд над руу залга. Чавта баатлахад хайрын байна. Миний цаг зав. Манайраа оролж иж ирээдүүд зөв цагдаагийн гав. Манайса мөнгө зээлдэг байж намайг битгий муул. Чи мөнгө олмоор явбал хайрцаг байраад гудамжин дээр алдартай дуунуудаа дуул. Мэн чамайг ганц зохин надтай таарсан хүн болгоно хохин.